ол дон етасы. Тенон дочими өбері ароды қолайчы дейін фигдич. Бас чилтен ғадатын хорошчым кіналып, монгол кіндің құрғыдичы. Әйтүдікчін жимет өсірі бадым қару, басыр, жүрікчін дәлдім басыр, дәмча, әйбір сәтінар кінан тоғылдың жүріктеген, сонау құрғылдық әчіл, қалдыр көзділген. Дэлхийн кино дуутай болсон үед Монгол кино өссөн учраас Монголын кинонд дуу бичлэгийн техникийг мэддэг тэр танууд хөрөнгөн дээр ажиллаж чаддаг, эзэмш чаддаг мэрэгжлийн хүн шаардлагатай болсон. За ийм шаардлагыг хангах чадах хүн бол 1942 онд Монгол кино үйлдвэрт кино үзүүрийн газраас шилжиж ирсэн Өлзөг утгын Чойлын төрн гэдэг залуу бол яг тохирч байсан байна. Тэгээ Чойлсүрэн багша Монгол кинонд ирээд дуутай киноны дэмбэрэл буюу самбуугийн дэмбэрэл гэдэг баха Ламзуу найдан өөрөөс нэг 2-3 жилийн өмнө ирсэн энэ хоёр хүнээс үл их их юм сурч зөвлөлтийн мэрэгжилтэн Литхэн Кульчовский гэж ийм хүмүүстэй хамтарч ажиллаж байсан байт юм. Өлзий хутгийн Чойжилсүрэн нь 1914 онд Хөвсгөл аймгийн Шин Идэр сумын Цохоот химих газар Малчны гэрт төржээ. Гэвч тэр бусдаа сайн өөр төрөлхийн авьяастай нэг юм байлаа. 1942 оноос Монгол кино үйлдвэрийн дуу бичлэгийн техникчээр голлон ажиллаж байхдаа дууны операторын мэрэгжилд суралцсан удаач хүй цогттайж кинонд Ламживийн найдантай хамт дууны оператороор ажилласан юм. Иймхүү Монголын кино урлагт нэгэн том орон зайг эзлэж чадсан чадварлаг дуу бичлэгийн техникч төрөн гарсан юм. Чойжилсүрэн дууны техникчийн мэрэгжлийг бишрэм эзэмшсэн бөгөөд гэрлэр хуулан бичих, хайлсан бичлэгийг Монгол улсад нэвтрүүлээ зогсоогүй. Түүхэн кинонуудад дууны оператороор ажиллаж байсан кино урлагийн үе үеийн хүндэт хүмүүсийн нэг юм. Кучис они суч, за это течет они их и все могут кануть. То не техник, это и арджать суму. Те, кто не знает, что сортковые семена подаются, течет на минджит. А там я снизу на один друга, то там кто-то минавать, что-то, нас не депутат сосунта. Мана ахудрусу, утрусунгуирусу, цагнара, хецаргуя, чичитвусун. Хяну үлдөр айгүйч их ажилтай, тийм учраас өдөр сүнгүй ажилна, ороо ирээд байж, гэртээ амраад байж атал сүн дуудаал явдаг. Ер нь бол ажилдаа их махруу, их хичээнгүй. Хэлж байгаа үг нь бол одоо энэ сайхан сурамжтай үг гэдэг. Тэр хамт ажиллаж байгаа хүмүүстэйгээ бол энэ их эвсэг, энэ би сайжруугаар ууралж, бухимдаж, сандарч явах ерөөсөө. Итгэмжлэгдсэн кино механик гэж тийм ажил хийдэг байсан. За энэ итгэмжлэгдсэн кино механик гэдэг нь бол тэр үеийн улс төрийн давчаа одоо Чойлсон гуй, Цэдэн Балдарга, Бомсын тугаа интэрт соёлын яамн дээр кино үзүүлдэг. За тэр киног үзүүлэхэд бол зөвхөн итгэмжлэгдсэн кино механик ажиллана. Нэг удаа нэг хөгтэй явдал болсныг хэлдэг юм. Кино тавих гэж очисон чинь Цэдэн Балдарга заавал буутай хүнийг үзэн гэсэн гэж.
Тэгэхээр нөгөө дараа зург их мош үтэй гэсэн чи заа заа бол үзье гэсэн. Тэгэхээр нөгөө бота хүнээ үзүүлэх гээл бэлдээд л зэхэл гаргаал нэгдүгээр үлэг сайхан явсан гэж байна. Тэгсэн хоёр дахь үлэг эхэлсэн чи нөгөө дээр нь сэнгэлсэн зург нь мул төсрэл бүх дарга нарын толгой дээр гөрл өнхөрөө явцсан гэж ярьдаг. Тэгээ нөгөө төч ингэрл асаагаал нөгөө зург хамаж авсан чинь миний айсан хөлөрсөн ичсэн гэж ихтэйхэн ядахнаа би чинь нэг эсхий гуталтай нэг том хөвөнтэй күүртэг өссөн хүн аймар юм байсан. Тэгэл арэ гэж нөгөө юм цуглуулж аваад киногоо гаргасан чи яах вэ? Тэгээ хөлөрч хөлөрчл нэг юм дуусгасан гэж. Тэгээ маргааш нэг лөө төв хоронд дуужээ. Нөхөрч хөлсөр хөрөө төр гэж. Тэгээ яваад очисон чи одоо яадаг юм бол дарга нарын урд дур зург унгасан энэ төр хэрэгэр л одоо оруулж байна гэж утаа айсаар яваад очисон чинь хэрэг газрын дарга хүн ажихын дарга яваад очисон гэж. Ажихын дарга дээр яваад очисон чи харин хөвөнтэй күүртэг нэг, өмд нэг, доцоор солих самс хоёр, цагаан уултай хөөрхөн гутал нэг өгөөд за энийг ажилла хийж явахдаа энэ ажлын утсыг өмсөж ягараа гэж хэлээд бааданд байгаад өгөөд явуулсан гэж. Тэгээд тэр юм аавал урдлагын харааны дараа болдгоо дээр яваад ирсэн. Болдгоо гэсэн чи за чи кино муу гаргалаа гэж шагн болов уу? Дахиад муу гаргаад ахаарай чи гэж хэлсэн гэдэг төр халзан тухайн илжил байсан юм да. Ийм сони юм ярьж ийсэн. Гарын уртай дүүтэй гараараа юм өстой үнэхээр гой сайхан одоо модор юм дорж хийдэг. Тэгэл миний абал өөрөө тэр одоо 9 тахил гэж хэлдэг дээ. Тэрийг бол гараараа сэлж хийсэн байгаа. За тэгэл үсээ тэр юу дэсэг бол үсээ одоо айсан долоо модгол миний абал их сайхан хийдэг байсан. Тэгэл үсээ тэр юм л би болоод миний хүүхдүүд бол үсээ нэг үе л студентс нолом тоолдог байсан гэсэн үгтэй. Аа бол үүдээ зааж өгөөд за ингэж хийдэг, ингэж хийдэг. Одоо энэ ч юусэн ингэж хийхдээс одоо ингэж энэ ингэж хийхдээс манай хүүхдээ чинь бол том мань юусэн нэг сургуулийн нэг хоёр дахь ангил байсан баг. Тэр чинь үүсэ тэрэнс долмор л үнэхээр сайхан хийждэг. Унаа операторын хувьд бол зөвсөнгөөл маш олон Монголын уран сайхны кино байсан. Монголын анхны дууны операторуудын нэг анх дэмэрлэгдсэн байсан юм лээ. Надад сургууль зөвшөөрөлт бол зөвсөнгөө найдан гоо хоёр бол дууны оператор байсан. Яв та яв. Онд бүтээсэн цогтой жил киноны хоёр ангид Найдан багш Куличевский нартай хамтран ажиллаж дууны найруулагч хийсэн юм төгтэй. За ер нь Чаожисрын багшийн өөр нэг ажил бол 1940-од оны үеэс эхлээд 1966 он хүртэл киноны гэрлэн бичлэг, өөрөөр хэлбэл кино зурган дээр байдаг дууны замыг буй болгох энэ ажлыг бол дангаараа хариуцж байсан. Энэ нарийн ажлыг бол маш өндөр төвшөнд хийж байсан ийм мэрэгжлийн уран бүтээлч юм байна. Хугаст нурийн цэнгэг усанда хунгийн сүрэг сэлдэн хэн өөрийнхөө угсалт амьдрал өөрийнхөө одоо ердөө одоо энэ юу хугацаанд л өсөн
Монгол кинонд болс бүх насныхан өөрхөн амьдралын юм зориулсан хүн дээ. Миний бол одоо хамт олондыг тусрах уу. Одоо жишээ нь одоо нэг нь өвдсөн ч гэдэг юм одоо нэг нь одоо ингээд ямар нэг ажил явуулах болохдоо миний бол хамгийн түрүүнд оролцдог. Тэгээд юу гэсэн хамт олон Монгол киноны хамт олон 1900 одоо авто цуглжээс одоо 80 гаруй одоо 90 он хүртэлх одоо цуглжээсэн залуун ч вэ настай төч юм бэ эсэл аваг үл эсэ чаа багшил гэж дууддаг юм байлээ. Шавнараа их ярина. Одоо миний мэдхэс одоо Варшав байна. Варшав гэж инженер байгаа шүү дээ. Варшав зэр гээд. Чойлсунгаа тийм тэнсгэлийн хотод мундаг. Чойлсунгаа найдан гол нисшин камсар мөртлөө сонсгол. Чих гэж одоо янзтай байлаа шүү дээ. Тэр тухай үнэнсэн дээр сарсан бий чус нэг ганц нэг гэдэг юм битсэн. Тэнс усууд сонсдог. Сансан дуусан байдгав захал да гэж боддгийн. Өөрөө чойсон гацхшаа өөрөө юу хуушин нэг дэрвийн пензан балист палсин гэж яддаг одоо пенз. Тэр пензнаас булаж авсан чимээ байдгийн. Одоо янз бүрийн одоо шувууны жиргээ, одоо салхины ихээ, морин төргөө одоо юу гэдэг юм ингээд тэнэс тнийгэ сонзаалтнаар болгоод үдээсэн юм чинь чойлсунгаа найдан хоёр юм аа. Монголын анхны дуун операторуудын нэг. Анхны дуун операторуудын нэг. Алан кинонд ажилласан. Дараа нь цаавны хүч одоо ингээд дуун оператор хийндэ гэж. Бас дуун операторын талаар дуушлагын талаар надад бол хүнтэй зүйлгээ өгч. Би өгчихээ ачааллууд бас нэлээд хэд хэдэн уран сайхны кино хэдэд нь 100 гаад билүү байна гэхэд нь дуна оператор ажилласан юм ахай. Ангнаатыг дуна оператор ажиллагийгт хөтлөж оруулсан бол манай шаардсан багш байгаа. Матар! Шум, нэгээ хоёр! Чойжил сүрэн дууны техникчийн мэрэгжлийг бишрэм эзэмшсэн бөгөөд гэрлэр хуулан бичих талсан бичлэгийг Монгол улсад нэвтрүүлээ зогсоогүй түүхэн кинонуудад дууны оператороор ажиллаж байсан кино урлагийн үе үеийн хүндэт хүмүүсийн нэг. Асар том түүхэн кино бүтээх нь ямар их хүч хөдлөн, ямар их авьяас бэлэг, ямар их чаргал зовлонгоор бүтдгийг би сэтгэлээрээ мэдэрч тэрхүү гайхамшигт бүтээл дэлгэцэн гарахад хамтран ажилласан хүн бүхэн баярлаж сэтгэлд нар гээж улам илүү бүтээл хийх хүсэл зоригддог. Тиймдээ ч Монголын алтан үеийн авьяас бэлгэн додрон гарсан уран бүтээлчдийн нэг нь яахын аргагүй үлзий хөдлөхийн чойжилсэн юм.